хэрэгт ажиллаа. Тэрээр Хөвсгөл аймгийн бүрэн тогтоох цагаан уул, цэцэрлэг, ар булаг, тариалан сумдад ажиллаж, сум орон нутгийн иргэдтэй уулзаж, мөн хөдөөгийн малчтын аж амьдралтай танилцаж, тулгунтсан асуудлыг нь сонслоо. Жилийн дөрвөн өдрөл 5 хошуу малаа дүшиглэн амьдарч байгаа хөдөөгийн иргэд нийгмийн эмзэг хэсэгт өрхий орлогогүй амьдарч байна. Учир нь малаас гарч байгаа түүхий эдийн үнэ хямдхан энэ үед банкны зээлтэй малчид үр зээлээ төлж чадахгүй хүнд байдалд байгаагаа ярьлаа. Малчид өвдлөө өгөхөд аймаг сумдын эмнэлэгт мөнгөө төлж юм авч үзүүлдэг гэдгээс эхлээд тулгымцсан асуудлаа ярьж байна. Малчдын хувьд төр усын бодлого сэтгэл зовнож байна. Тодорхойлбол Монгол Улс гаднаас зээл тусламж авч үр зээлийн хэмжээгээ нэмж болохгүй гэж ахмадууд онцолж, мөн Монгол Улсыг өрөнд оруулсан улс төрчдөд хариуцлага тооцох ёстой гэж тайлбарллаа. Хамгийн сүүлийн жишээ уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөрийг Монголын төр мэдээлэлд авсан ч хууль бусаар хувьдаа завших гэж байсан хүмүүсийг шалгах ёстой гэж хөдөөгийн иргэд санал бодлоо илэрхийллээ. Жишээлбэл энэ Эрдэнтийн сая хараад байж байгаа яг улсын их хурлыг авлаа, төр дээргүүлж. Энэ нэг талдаа зүйтэй. Энэ ганц одоо айдастай юм байна. Энэ хууль хяналтын байгууллага гэж одоо энэ төрд ер нь ажилтг юм уугүй юм. Тэр хятад улсаас ч юм уу ер нь ямар нэгэн улсаас тэр зээл авахгүй байхдаа маш анхаараараа гэж. Төрүүн гишүү хэлсэн, би ахаад хэлчих. Харин хэлчлээ, тэр нь баяр хэлж байна. Хизээч авч болохгүй. Тэрийг авах юм бол ингээд ерөөсөө ирчээд орно. Би өөрийнхөө мэдлээс хэтэрсэн. Би өөрөө 400 сая төгрөний зээл хүнээс авчлаа. Хаус бариад авлаа, зам тавиад авлаа. Дараа нь өрлөлт хийж чадахгүй миний байшинг л авна шүү дээ. Тэр хашаа дотор байгаа газрыг л авна шүү дээ. Тэгээд тэр оюутлогоо гэж наав, таван толгой гэж наав, Эрдэнтий чинь буцаагаад авна. Энэ дээр л хаяц зогсож чадах юм бол таавал бидний төлөөлөл байгаагийн хэрэг юм шүү гэж хэлмээр байна. Одоо энэ хожаагийн жаахан буруу юм хэлсүүд зарим сүн унчихтаагаад ихэвчлээ. Одоо энэ гадаад таснуудаа татаад байгаа шүү. Гэтэл манай одоо өөрөө Монгол Ардын намын дарга засгийн газрын ерөнхий сайд байсан баяр тэгсэн харин баяр нөхрийг харин Англид нэг 4 жил амраад ирсэн шиг явуулдаа шүү. Тэгээд тэр их хурлын эндрээс өнөөдөр 5 толгоон гэрээ сайн болсон Эрдэнэ 5 толгоо хоёр шиг улсад тусламж болж байгаа газар алга хийнэгчгүй сууж байгаа. 30 хүрээгүй хоёр охин офшортой байж байгаа. 7 хаус овсгээд баахан зарлагцсан. Гэхдээ өнөө барьдаг хямдаг энэ хууль хяналт нь хаач? Малаас гарч байгаа түүхий эдийн үнийг өсгөх чиглэл засгийн газар ажиллаж байна. Хамгийн гол асуудал бол малын эрүүл мэндийн тухай хууль, малын генетикийн тухай хуулийг улсын хурал удахгүй батлна. Эрхцүү орчин бүрдэж эхний ээлжинд Монгол улс малаа эрүүлжүүлнэ. Түүний дараа гадны зах зээлд гаргах боломж бүрдэж, эцсийн дүндээ малын түүхий эдийн үн нэмэгдэж, малчтын амьдрал сайжрах ёстой. Түүнчлэн энэ намрын чуулганаар малчтын тэтгэврийн насыг наашлуулсан бол ахмадуудын тэтгэврийн зээлийн үг бууруулж, насны хэшиг олохоор болсонд хөдөөгийн иргэд талархалтай хандаж байна. Малын түүхий эдийн үнийг нэмэгдүүлэх чиглэлийг анхаарч өгөөч гэдэг зүйлийг ярьж байгаа. Ялангуяа махыг одоо бас гачаа зах зээлд гаргах, за аршир, ноосноолор юу нь бол одоо бас хитрхи доогор байгааг ямар ч хэлээснэг зах зээлийн төвшөнд болгож өгөөч гэдэг юм зүйл ярьж байна. За бид нар хөдөөжихэн бүтээгдэхүүний үнийг бас ингээд өсгөх юм арга хэмжээг авч чадах юм бол малчтын хувьд бол орлого нэмэгдэх тодорхой хэмжээгээр бас улс орны эдийн засгч хэлээ гэсэн хов нэмрээ оруулах юм болцоо бол байгаа гэдэг нь бол ялангуяа мал нийлээ өсчихсэн энэ нөхцөл байдлаас бол харагдаж байна. За мал их өссөн байна. Энэ өссөн малынхаа үр шимийг хүртэхийн тулд бол тэр гадаад зах зээлд бүтээгдэхүүнээ гарах асуудал одоо хамгийн чухал асуудал бол хөдөөгийн салбарт бол бий болсон байна гэж ингэж харагдаж байна. Улс орон хямралтай байгаач төрийн бодлого нийгмийн эмзэг хэсэг дөрхийн орлогогүй амьдарч байгаа хөдөөгийн малчтаа дэмжихэд чиглэл хэрэгтэй байгааг асгацгаар Хөвсгөл аймгийн малчид онцолж байна. Хөвсгөл аймгийн тариалан сум бол аймгийн тэргүүний шилдэг сумдын нэг. Тус сумаас энэ жил Монгол улсын аврах тариаланч, Монгол улсын аврах тариаланч хамт олон төрөн гарч мөн алтан унганы эзэн энэ сумаас тодорлоо. Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сумын малчин Ванчин Базар Монгол улсын аврах малчин боллоо. Тэрээр энэ жил 2300 гаруй мал тооцуулсан амжилттай тэр дундаа адуун сүргийг голлон өсгөж 300 гаруй адуу тооцуулжээ. Малчин Ванчин Баатар 3 үеийн уяач бол түүний өвөө өмнө Монгол улсын аварга малчин болж байсан байна. Улсын аварга малчин эхнэр нөхөр хоёр хоёулаа малын эмч мэрэгчлээж сүүлийн 20 гаруй жил мал маллаж өнөөдөр төр засаг хөдлөмөр зүтгэлийг нь үнэллээ. Энэ жил Монгол улсын аварга малчин гөргөө цагаан гэрээр шагнаж байна. Хөвсгөл аймгийн бүрэн тогтох сумын малчин Ванчин Базар 6 туслах малчин дэрэгдээ ажилуулж
Залуу малчдад мал маллах арга ухаанаа зааж, сургаж хөдөлмөрлөд зүтгэж чадвал улсын аварга малчин болдгийг мал маллах сонирхолтой залуусын тоо буур чугайн үед өөрийн биеэр залуу малчдад үлгэрлэж байна. Ер нь би бас адууга дагнаж маллахтаа дуртай өөрөө ер нь барьг бийлж байгаа малж байсан. Одоо бас нэлээ олон болоод бас туслах адуучин авсан. Гэтэ адууг ер нь би 50 маллах дуртай ер нь хужир давсаар жилийн дөрвөн л дуртай байхгүй. Хужир давс гэдэг чинь турхад тушаа, таргалахад ташуур. Одоо малыг тамир суулгадаг юм чинь ганц одоо хужир шүү дээ. Адуун сүргий гэхэд би бас Сүхбаатар хинтээ зүгийн адуугаар бас адуугаа сайжруулж. Бид хоёр бол өөртөө бол малын эмч усуд. Хоёулаа дайшгүн дээр сургууль төгсөөд 84 он төгсөөд тэгээд Жаргал суманд 6 жил малын эмч хийжгаад тэгээд дараа нь Бүрэн дотх суманда 4 жил малын эмч хийжгаад тэгээд мал дээр гарсан усуд бид хоёр. Бид хоёр гол нь ер нь малынхаа зөвхөн тоонд биш таваарлаг тэгээд нэг малаас гарах ашиг шим тэр бүгдэд ер нь анхаарч одоо их ажилт яасан. Ерөөсөө одоо үржил шимийн сайжруулах, үйлдвэр хсаагийн сайжруулах. Тэгээд яг ингийн тулд битээр одоо хуц ухынч хуц ухныг одоо Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагааны ууцсан сүлд юуны Баян Дэлгэрийн Сүхбаатар аймгийн Баян Дэлгэрийн Улаан ямаа мөн Ирчмийн хар ямаа Увсын бас Улаан ямаагаар бас үйлдвэр хсаагаа сайжруулсан. Гал дахиад жилийн босгон дээр Хөвсгөл аймгийн Цагаан уул сумын 3 дугаар ангийн малчин Сүхбаатар түүний эхнэр Дуламсрынар энэ жил алтан тухлын эзэн боллоо. Цагаан уул сумын малчин Сүхбаатар мал сүргээ 5 төрөлд өсгөж энэ жил 1300 гаруй мал тоолуулсан амжилттай. 20 гаруй жил мал маллаж байна. Тэрээр залуу малчдын төлөөлөл одоо дэрэгдээ мөн 3 туслах малчин ажилуулж мал маллах арга ухаанд суралцуулж байна. Би 97 онд айл орон болоод тэгээд одоо 20 жил мал маллаж байна. Айл орон болоо. Тэгээд энэ жил нэг 1250 мал тоолсон. Тэгээд малын бол ер нь 5 төрөл дээр нөсгөж байгаа. Нэг 40 тэмээ, нэг 160 өнхөр, 130 адуутаа, тэгээд нэг 700 тонтой, 200 тийш тавиад ямаатаал. Тэгэл мал 5 төрөл дээр нөсгөл. Хөө би ч одоо удам дахсан малчин. Тэгээд ер нь бол би малыг хөрийн аргаар л олцсон. Өсгдөг. Харин бэлтгэл ерөнхийд хангацсан. 500 гарам бог төлөлнө 100 гарам бод та тэгээд нэг 600 гарам мал төлөлнө. Алтан төлөө эзэн болж байгаадаа маш их баяртай. Тэгээд 8 дугаар ангид төгсөд мал малсан одоо 20 гаруй жил мал малж. 40-50 өхөр саадаг. Тэгээд эдээ цагаагаа борлуулаад тэгээд зах зээлд бас борлуулна. Хавар нөгөө төлөө авчаал хонь ургалаад хургаа дагуулаад ингэрт юу гаргаж бэлчээч тэгээд хурган тоглоод ажиллах малчин үнийг бахархалтан дээр л. Хөвсгөл аймаг энэ жил 5 сая гаруй мал тоолуулж усын хэмжээнд мал сүргийн тоогоор 2 дугаар төчөгдөж байна. Мөн 2000 гаруй цаа тоолуулжээ. Малчин өрхийн тоо жилрэх тусам нэмэгдэж, мал аж ахуйн салбарын ашиг шимийг аймаг орон нутаг мөнгө хүртэж байна. Зөвхөн Хөвсгөл аймагаас аймгийн аварга малчин шинээр 60 болж нэмэгдсэн. Амжилттай хөвсгөлчүүд бичлэгийг үдэж дахиад жилиг өгтө авч байна. За Хөвсгөл аймаг маань энэ жил одоо 15326 малчин өрхтэй боллоо. Малчин өрхийн тоо 300 гаруй одоо малчт маа шинээр нэмэгдлээ. За мөн одоо бид бүхэнд нэг сайхан багталтай зүйл бол энэ жил хөдөлмөр бүтээлээ үнэлүүлж мал сүрэг маань өсч хөдөө аж ахуйн мал аж ахуйн салбартаа бид бүхэн амжилтыг гаргаж өөрсдийнхөө аймгийнхаа гурлийн дотоод хэрэгцээг бол 100% одоо аймагт хангаж чадж байна. Төмс үндэсний нохоныхоо 40-60% бид бүхэн хангаж чадж байна. Ингээд энэ жил ирэх жил бол бид бүхэн төмс үндэсний нохо болон одоо гурлын бүтээгдэхүүн нэр бол аймгаа 100% хангах юм төлөвлөгөө гаргаж ажиллаж байна.